Усан барьсан нүгэлчин би хөдөөний хүн, Улаанбаатарын суурин иргэд бидний хөдөөний хүн хэмээн нэрлэдэг би огтхон жигчдэггүй. Хэсүү зочин буугаад мордоход тэднийг ердөө жигчдэггүй. Хан минь цементгүй, хаалга минь цоожгүй, хаяанд минь төл наадахаас төмөр тэрэг түгжирдэггүй. Харах орчин минь хашаа байшин хязгаарлагдгүй. Харийн нүхийг дуурайж ирэх хүн би нисгардаггүй. Тал давхиж явснаас тавьсан зам дээр өсөөгүй. Танхил хотын залуус над шиг амьдрал үзээгүй. Тараг айрыг угаад биднийг сайхан нойрсож байхад 50 татгийн төлөө бааранд тэд нар зогсож байдаг. Өв бусан ёс саншдаа өнөөхөр нь мэдэхгүй байж, үргэлж соёл ярин өөрсдөө бараг мөрддөггүй байж, эрдэм хөрсөн нэгнээ элбэр нэрлэж орхоор дуудах эрхэм хотын соёл юм гэж ойлгож байгаа хэдий шударга. Малын захад өссөн малчин заяаг малтан дуулъя. Махачин таслахгүй хэлсэндээ намтан сул би. Майхнаа аваад манай нутагт ирвэлээ. Мангасан толгой мэнгэрсэн уушгаа цэвэрлээрээ. 10 хүрэхгүй настай аав ээжтэй тусч хийж адуу малтай ноцолдох нь ахынх нь фитнес. Ардын тугаан айлаа морин дэлдэр хийсгээс ад маш шарвуулах надад жаргал биш биш. Амандаа богтой, хамрандаа баастай, арьсандаа сүрчигтэй, ааш их сүрчигнэ. Нуруугаа сөнгөн, нуруугаа тайлтай, хүүсэн дэлэг тэтгэх хотын залуусыг ялтай. Бүгд мэдлэгээр өч малаа гаргаж мэдэхгүй. Малыг гаргаад өгөхөөр махаа идэж мэдэхгүй. Бэлэн хоол тусалж биенээсээ ирсэн. Эсрэг мэдлэгээс бидний ухаан дэлгүүр хэцүү. Хөрсөн дээлээ өмсөөд хөдөөний хүн үглэж байна. Гөрөв ганган хотын залуусыг зүглэж байна. Адил нэгнээ ад үзэхгүй зөвлөж байна. Ацалдаад байвал харин арын үлээ төлөвлөж байна. Хотын залуус хошоортой гэсэн харчих. Холбоо үгээр эсрэг дийцхийгээ баачих. Чадахгүй л дээ жалчаас огт цаашгүй. Чамд зориулж хэлэв алив чихэн наашгүй.